За, сайн байцгаана уу? За, Америкийн нэгдсэн улсын Вашингтон DC хотод үрэлцэн ирээд байна. За, одоо Вашингтон DC хотын одоо харандан хөшөөний хажууд ирчээд байна. За, энэ үзэсгэлэн гарах ажлаар ирсэн байна. За, маргааш одоо шинийн 15-ны бэлэгцэн өдрийн одоо 5 сарын 15-ны 1 цагаас одоо Монгол домог үзэсгэлэн маань Америкийн нэгдсэн улс дахь элчин сайдын яаманд гарах гэж байна. За, манай хүү хамтлаг 16-ны оройн 8 цагаас тоглох болох гэж байна. За, тэгээд Чикаго хотоос сайхан урлан бүтээсэн Монгол домог Legend Монгол хэмээх үзэсгэлэнгээ аваад Америкийн нэгдсэн улс ирчээд байна. За, тэгээд одоо энэ цагаан ордны хажууд нь Вашингтон хот буучаад одоо орой сайхан салхилаад харандаа хөшөөний хажууд явж байна. За, тэгээ ер нь бол өнөөдөр элчин сайдын яам дээгүүр очоод зураг хөрөг ерөнхий байр юмнуудаа байрлуулчлаа. За, тэгээ манай элчингийнхэн сайхан туслаад сайхан цаг зав гаргаад ингээд сайхан юм угсарчаад ингээд орой сайхан салхилаад явж байна. Тэгээд одоо та бүхэндээ юм Вашингтон DC хотод одоо өнөөдөр их орой сайхан сэвэлзүүр салхитай сайхан зум болж байгаа юм байна. За, тэгээд зөө тэр харандаа хөшөө маань өөр оройн тэр дээшээ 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 яваад идэг, яваад идэг, төө тэнд байна даа. За, энэ манай харандаан хөшөө бол Вашингтон DC хотод одоо энэ харандаан хөшөөнөөс өндөр байшин барих ёсгүй гэдэг. За, энэ Потомак голынхаа цааталтай энэ Виржиниа, Арлингтоны мужууд бол өндөр сайхан байшин баригдсан байдаг. Вашингтон DC хот маань одоо за тэр цагаан ордон маань бол ордон тэнд харагдж байна. За, цагаан ордны зүүн талд Вашингтон гэдэг хотел байдаг. Маш сонирхолтой. Маргааш өглөө та нар сайхан roof одоо тэр дээвэр дээрсэн та нарт сайхан live хийж үзүүлнэ. За, нэг өнөөдөртөө нэг Америкийн нэгдсэн улсын нийслэлд орой өчи юм сайхан сэвэлзүүр салхитай сайхан хүмүүс алхаа зугаалаа ингээ сайхан зөвлөг ногоо сайхан ургасан байна. За, тэгээд ерөнхийдөө ингээд иймэрхүү байдалтай байна да. За, тэр За, тэнд бол одоо Линкольны Memorial одоо өшөө хэрмэлтэй маш сонирхолтой газар байдаг. Маргааш өглөө та бүхэнд харуулна. Маш их жуулч ихтэй байна. Аа, хүмүүс эндийг сайхан салхилаа, түүх тогчдоо тоглуулад ингээ сайхан орой болж байна да. За, юу илээ, энэ хүү хамтлагч нь юу хаана ямар өндөр тоглох гэж байгаа вэ? За, энэ хүмүүс чинь ингээд орлоод баяр хүргээд бие биенийг яагаад байгаа хүмүүс вэ? За. I told you he was going to come this way. Вау. Аа, энэ ундаг догойтой хүн ингээд нэг шоу үзэл. За, тэнд одоо Capitol Hill харагдаж байна. За. Ингээд Америкч сайхан салхилаа. Тийм. Одоо тэгээд бүх хүн чинь одоо смарт утастай болцсон, ингээд бие биенийхээ бичлэг хийгээл инээлч хөрөлцөн хүмүүс их байна дөө. Нэг сайхан байна өө, сайхан байна. За, тэгээд ингээд сайхан хүмүүстэй. За, энэ одоо харандаа хөшөөгөө ингээд тойрдоо хүмүүсийн сууд ингээ маш үнэтэй сайхан одоо чулуун чулууг ингээ сэлэт хийцэн юм сайхан сандал ингээ битүү тойрог. Ингээд хүмүүс сайхан энэ дээрээ суугаал амраал ингээд сайхан байх юм да. Ерөнхийдөө энэ харандаа хөшөөн дээр ингээд яг хуу тэр оочролж суугаад тэгээд энэний орой дээр гараад Вашингтон DC бүгдийг нь хардаг л да. Тэр дээр орой дээр нь гарч чад зонхоор дурандуулж харуулдаг. Аа, тэр нь жоохон жоохон билет нь жоохон хоочрохтой л байж. Одоо тэр хаалгаар ороод, за, энэ Америкийн нэгдсэн улсын нийслэлийн ганц онцлог нь бол одоо ингээд музей, уран зургийн музей болон бусад одоо музей үзмрүүд нь үнэгүй байдаг. Тэрнгээр үнэхээр гайхалтай. Одоо тэгэл ерөнхийдөө үзье гэсэн хүн бол өссөн үедээ очоо сайхан очрлж жоод ороод одоо уран зургийн музей, үндэсний соёлын музей, түүхийн музей, одоо бүхэл сонирхолтой музейнүүд үнэгүй үзүүлдэг. Америкийн нэгдсэн улсын нийслэлийн онцлог бол тийм. А Нью Йорк хот тийм үү, бусад хотууд бол маш үнэлгээтэй байдаг. А энэ том улсын нийслэл учраас одоо тэр соёлын тал дээр тэгж анхаардаг сайхан байгаа. За, тэгээд ингээд сайхан иймэрхүү үж сайхан болж байна дөө. Цөх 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 цөх. За, сайн байна уу? За, Америкийн нэгдсэн улсын Вашингтон DC хотод ирсэн бүсгүй сэтгэл ямар хөө байна? Сайхан байна. За. За, таны зохион байгуулж байгаа үзэсгэлэн, Монгол домог үзэсгэлэн ер нь ямар хөө шатанд явж байна? Дэлхийд дайсныг хийгээд дууссан байна. За. Яалаг нэ? Маргааш өдөр ахад бэлэн болоод дэлхийд дайсныг хийгээд дууслаа гэнэ. За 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 за. За, энэ одоо Монгол домог Леженд Монгол үзэсгэлэнгийн ерөнхий продюсер бүсгүй байгаа. Тэгээд одоо ерөнхийдөө үзэсгэлэнгийн байдал ер гайгүй болсон. Одоо жоохон нэг амралтын байдалтай ингээ явж байгаа гэж шүү. За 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 за. За, ерөнхийдөө ингээд ярилцлага авах гэсэн чинь одоогор айгүй завгүй байна гинэ. Тэгээд одоо та нартай тэгээд өөр юм үзээлээ да гэж бодож байна дээ. За, тэгээд нэг иймэрхүү сайхан байна дөө. Өө, хүмүүс сайхан салхилаа. За, тэгээд иймэрхүү сантай байна да. Тэгээд за, маргааш өглөө одоо тэр Вашингтон хотелийн одоо хамгийн дээр 11 12 давхар дээрээс нь ингээд өглөөний мэнд хүргээ та нартай сайхан live үзүүлнэ. За, баяртай.